онцгой үзэгчдээ бид та бүхэнд ээлжид ярилцлага хүргэж байна. За манай өнөөдрийн зочин улсын хурлын гишүүн асан Гаавыг оролцож байна. Танд орой мэндийг хүргэе. Орой мэнд хүргэе. За тэгэхээр таны хувьд бол бас улсын их хурлд нэлээд олон жил суусан. Дээрээс нь уул уурхайн сайдаар ажиллаж байсан. За ер нь бас эдийн засаг санхүү манай улсын төсөв мөнгөний бодлоготой нэлээд ойр ажиллаж ирсэн хүний хувьд за яг энэ сүүлийн үеийн нөхцөл байдалтай холбоотой хэд хэдэн асуудал дээр бас таны байр суурийг сонсъё гэж бодсон. За хамгийн ихнийх нь коронавирусын эрсдэлтэй холбоотойгоор янз бүрийн арга хэмжээг төр засгийн зүгээс авч хэрэгжүүлж байна. Дэлхийд дахинд энэ нөхцөл байдалтай холбоотой шинэ нөхцлүүд үүсэж байна. За тухайлбал газрын төсний үн яг өнөөдрийн байдлаар бол 20 гаруй ам долларт хүрсэн байна л да. Нэг баррел нь. Манай улсын хувьд гэвэл цэвэр одоо газрын тос, бензин шатгууна импортоор авдаг ийм улс. Тэгтэл бид нар одоо маш өндөр үнээр энэ одоо бензин шатгууна хэрэглэсэн хэвээр байна. Яг засгийн газраас энэ сарда 50 төгрөг, эх сарда литр тутамд нь I92-ыг жишээлбэл 200 төгрөгөөр бууруулах боломжтой гэж зарлаа. Энэ дэлхийн одоо зах зээл дээрх нэг баррел нь 20 гаруй ам доллартай харьцуулахад энэ одоо хэр үндэслэлтэй бууралт вэ? Та юу гэж бодож байна? За тийм ер нь дэлхийн зах зээлийн түүхийн нефт газрын тос. Энээс бензинийхаа үнийг тооцдог ийм олон улсын одоо тэгштэл байдаг. Тэгээд анх одоо шинжлэлийн засгийн газар 2012 онд байгуулагдаж байхад ийм юм байдгүй. Тэгээд манай авж байгаа бензиний хэлийн үн арай өндөр байгаад харин судлаад үзсэн чинь Орос нефтээс бусад орны компаниудад өгдөг бензиний хэлийн үнээс 380 орчим доллар өндөр байдаг. Тэгээд манад өгдөг үнэ. Өгдөг үнэ. Тэгээд гүн чинь яаж байгаа юм бэ? Ямар учиртай юм гэсэн. Гүн гэсээр гал ийм л болцсон юм. Тэгээд тэр үед нь бас дунд нь нэг Орос нефт гэдэг нэг Монгол Орос нефт гэдэг компани байгуулсан. Зуучлагч нэг юм байсан. Тэгээд биднүүд яаж нэхэр Орос нефтөд тавьсан л да. Энэ олон улсын хөрөнгөний биржийн төвхөд осны үнээс бензинийхаа үнийг тооцдог болёо гэд. Тэгсэн чинь бас нэлээд дургүй байсан. Бас олон жил ингээд зах зээлийн бус тийм ашиг нэмэртэг нэмээд манайд нийлүүлээд ирсэн. Тэгээд бас хэлцээр нэлээд удаан хугацаанд үргэлжилсэн. Тэгээд тухайн үед бол нэг баррел газрын тосны үн 108, 109, 110 доллар хүрч ирсэн. Тэгээд бас хүнд битэр байсан. Гэхдээ бид бол жишээлбэл Солонгосоос зүгээр бомбон дээр байгаа бензин оруулж ирэх. За нөгөө талаас бид чинь энэ урд гэрш рүү түүхий газрын төсөө гаргаж байгаа Петрожайна компани олорлоод тэгээд урд гэрш бас тавьсан. Бид бас дэлхийн зах зээлийн ханшаар бензин хэрэглэр байна гэсэн. Тэгсэн Петрожайна бол бас болно. Тухайлбал нөгөө дизель I92 гэдэг. Тэгээд за ямар тооцоо их өгсөн манай энэ газрын тосны түүхий газрын тосны үн чинь Сингапурын хөрөнгөний биржээр 33 гэсэн ханштай. Тийм нэртэй явж байгаа. Тэгээд тэндээсээ тооцоод дизель I92 оруулж ирсэн та бүхэн санаж байгаа мах. 2013 онд Монгол 93 гэдэг нэг бензиний нээлтийг ингэж хэлсэн. Тэгээд ийм байдалд орсон. Нөгөө талаас Орос нефтээс бид чинь нэг 94-5% бензин авдаг шүү дээ. Гэтэл тэр хэмжээ бол буурсан. Ерөнхийдөө Хятадаас аваад нөгөө талаас Солонгос за тэгээд Оросын бас жижиг компани Орос улсын улсын тийм компаниудаас аваад тэгэд 70% хүртэл буурсан чинь Орос нефт за хэлцээрээ өргөлүүлье гэдэг. Тэгээд за нэг 4-5 сар хэлцээр хийгээд тэгээд хэлийнх нь үнийг 12-оос 14 оны хооронд яг 320 доллараар бууруулсан. Зах зээл дээр түүхий газрын тосны үн бол хэвээр одоо нэг 100 орчим долларт юм байсан шүү дээ. Тэгээд тэр нэг 2 жил гаруй хугацаанд тоонд нь хэлийн үнийг бензиний үнийг 320 ам доллараар бууруулснаас нэг иргэдээс харах одоо бензинтэй холбоотой зардал нь 1.80 төгрөгөөр бууруулсан ийм түүх байгаа юм. Тэгээ эндээс зүгээр юу яаж нэхэр хоёр зүйлийг хийж чадсан. Нэгдүгээр Орос нефт бол зах зээлээ алдахгүй тулд үнэ буруулсан. Түүхий газрын тосны үннээс
бензин үнэ тооцдог эмчигчтэй болсон. За хоёрт нь юу болсон гэхээр энэ гадаад худалдаа гэдэг юмд чинь тусмаа стратегийн нөөцийн бараан дээр чинь бас нэгдсэн бодлого гэж бүгд бүтэн улс юм чинь байх шаардлагатай гэдэг нь ойлгомжтой. Тэгээд газрын тосны бүтээгдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулаад хилцээр хийх нь бол одоо газрын тосны асуудал хариуцсан агналаг. Тэгээд манай нийт импортлогч компаниудын холбооны төлөөлөл орноо. За ийм хилцээр хийгээд ерөнхийдөө бид бол яаж яах вэ яг л дэлхийн зах зээлийн ханшаар бензинэж бензин болон түүхийн газрын тосны үнээс бензиний үнийг тооцсон хэлийн үнээр авдаг юм бас. Тэгэхээр энэ бол яаж нэг том дэвшил байсан болов уу гэж. Нөгөө талаасаа тэр үед ингэж тооцдгүй байхад юу хийж исэн гэж. Нөгөө талаас нэгдсэн бодлого байхгүй үед юу хийж исэн гэхээр за одоо юу гэдгийг нэгээр нь уулздаг компаниудтай. Тэгэл нийлбэр дүнгээрээ яаж яхад нэмэж явцсан ийм байдалтай. Тэгэхээр одоо энэ засгийн үед бол тусмаа 14 оноос хойш бол их хялбархан болцсон ийм байдалтай байгаа. Тэгээд 16 онд л ихтэл ерөөсөө нэг барайл чинь нэг одоо 60 орчим. Тэгээ энэ 4 жилийн дунд чинь нэг 50 орчим барил доллартай явлаа шүү дээ. Гэтэл бензинийхээ үнийг нэмэдсэн ямар учиртай ойлгохдохгүй байсан шүү дээ тий. Баг 300 орчим төгрөгөөр нэмсэн баг. Тэгэхээр за бензинийг нэг 100 төгрөгөөр нэмэхэд нэг айлын зардал дунджаар жилд сая 500 мянган төгрөгөөр нэг машинтай бол 2 машинтай бол 3 сая төгрөгөөр нэмэгддэг ийм л зүйл тий. Тэгэхээр одоо ерөнхийдөө зах зээл дээр түүхийн нефтийн үн буурахад нэг сарын дараагаас одоо авах бензинийхаа үнийг бууруулах юм боломжтой байдаг. Тэр нь бас нөгөө үйлдвэрлэл явагдаж байгаа. Өмнө бас үнэтэй түүхийн газрын тос авсан байгаа тохиолдолд бензин мэн үнэтэй гарна тий. Тэгээ хямдхан газрын тос авахаар бол мэдээж эцсийн бүтээгдэхүүн ч гэсэн хямдхан гарна. Тэгэхээр энэ тооцоо нь ил тод байх шаардлагатай юм байна. Таны тооцоогоор бол одоо энэ эх сараас 200 төгрөгөөр бууруулах нь одоогийн дэлхийн зах зээл дээр байгаа ханштай хэр одоо нийцсэн зөв тооцоолол юм бэ? Тэр нэг хүснэгт байдгийн биднүүд ерөнхийдөө бүр ингээд маш сайн тохирсон байгаа. Тэр нь яаж нэхэр нэгдүгээр иргэдэд одно, хоёрдугаар компаниуд бас нэг тодорхой төвшин ашигтай байхгүй болохгүй, гуравт нь улс даатвар төлөх хэмжээ аавна гэдэг. Тэгээд тэр тооцоогоо ил гаргаад ирэх хэрэгтэй. Гол нь. Тэгэхээр зүгээр ингээд энгийн пропорцоор их аюултай байдаг эдийн засаг чинь дунд нь говцод янз юм орж ирнэ. Зүгээр ингээд бодохоор одоо шил 61 баррел нь $60 байсан түүхэн нефтийн $20 болчлаа гэж 3 дахин буурсан байгаа үстэй тий. Тэгээ яг энэ дотроо нэг 35 орчим хувьд боловсруулалтын зардал энэ төр байдгийг. Тийм учраас тэр тооцоо нь одоо ойлгомжтой. Энэ бензинд чинь гарцаа авахгүй стратегийн нөөцийн бараа. Үндсэн хуулинд эдийн засгийг зохицуулан чиглүүлэх үүрэг нь төр зэгт байгаа. Нөгөө талаас өрсөлдөөний хуулиар энэ өргөн хэрэглээний стратегийн барааны тухайд үнийг доктортой байлгах тэр төрлийн зохицуултыг л өрсөлдөөний хязгаарласанд тооцохгүй гэж заасан. Тийм учраас тэнд нь тэгээд уул уурхай газрын тосны чиглэлийн дэд сайдаар ахлуулсан гомс байдаг. Тэр нь одоо жишээлбэл Сангиам за одоо манай нефтийн импортлогчдын холбоо янз янзын газраас орсон. Тэгэхээр тэр холбоо тооцоо ил тод гаргаад ирэх хэрэгтэй. Одоо ер нь бол бас их ил тод байх хэрэгтэй байна шүү дээ, тийм ээ. Тэгээд зүгээр нэг ер нь бол 200 бата төгрөгөөр бууруулах боломжтой. Энэ хүртэлч бууруулах боломжтой байсан. Тэгээ яг одоо юу гэж байна? Яагаад бууруулахгүй байсан? Боломж бол бууруулал ард иргэдэд хэрэгтэй. Ард иргэдийнхаа итгэлийг олж авбал төр зүйтэй хэрэгтэй. Одоо таны зүгээр ингээл хэрэглээ. Зүгээр яг үү. Яг үү мэдээж энэ зах зээл дээр бодит нөхцөл байдал үүсээд түүхийн газрын тосны 3-4 дахин буурчлаа. Энэ бол ойлгомжтой асуудал. Нөгөө талдаа энэ чинь нэг 4 жил чинь 1065 хоногтой тий. Тэгээд одоо сонгуул хэрэг хуулийн дагуу болох юм 3 сар. Нийт хугацааны 8%. Одоо бас гэж наашаа харж байгаа сонгуул арьсны шинж тэмдэг юм биш үү? Би үлдэж хараад байна шүү дээ. За дүгнэлт нь энэ гэж ойлгоо тийм. За бензин чатгоноос гадна сүүлийн үед нэг одоо анхаарал татсан сэдв бол энэ 5-7 орд газрыг яаж эдийн засгийн эргэлтэнд оруулах вэ? IPO хийх нь зөв юм уу? Хийвэл одоо ямар үнэлгээтэйгээр
гаргахын, хийхийн гэх мэт ийм маргаантай асуудлууд байгаад байна л да. Та бас энэ сэдвэрийг өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн байсан. За таны хувьд бол 5-7 30% дээр IPO хийх нь одоо бол цаг хугацааны хувьд ямар ч ашиггүй гэдэг байр суурийг бол илэрхийлсэн билээ. Яагаад ер нь цаг хугацааны хувьд одоо ашиггүй? Бас л нөгөө тооцоо моцооны шинэ тухайн үндэслэл байгаа юм л да. Тийм. Нэгдүгээрт бас энэ халдвар төвчин чинь одоо зөвхөн Азийн биш дэлхий дээр байгаа 7 тэрбум хүмүүсийн асуудал болчлоо. Тэгэхээр ер нь хүний нийгэм гэдэг чинь эрүүл мэндийн нэгдүгээр чухал, эрүүл байвал бүхний хийнэд тийм учраас гоолгол хөрөнгийн биржүүд дээр ерөөсө хувьцааны маш тогтворгүй их уналттай байна шүү дээ. Тэгээд ийм үед хийдэг нэгдүгээр цохимжгүй. Хоёрт нь зүгээр аргачлалын хувьд бол энэ хөрөнгийн биржээр сайхан одоо уралдуулад илүү нөхсөнд нь одоо өгчих нь бол бас зөв л дөө. Хэрэг ховжлох заавал шаардлага. Хийх нь бол зөв гэж байна. Тэр аргачлалын хувьд тэр нөгөө хөрөнгийн биржээр одоо ховжлох нь тий ховцоо зарж байгаа юм чинь ховжлох гэж болно шүү тэр эмчийн компани. Тэгээд аргачлал нь зөв. Гэхдээ өөрөлдвөл зах зээл сайн үед дараа нь энэ дээр бас нэг чухал асуудал байгаа. Одоо энэ Таван толгой гэж компани, Эрдэнэс Таван толгой гэж компани хизээ үнцэнтэй болох вэ гэдэг. Тэр үнцэнтэй болох асуудал нь бол одоо нэг 2 төмөр зам явж штэ. Одоо бол үнцэнтэй. Тэр нөгөө ганц модны нөгөөх нь бичгт рүү явж байгаа. Тий. Энэ төмөр зам тавигдсан тохиолдолд бол нэгдүгээрт энэ компанийн үнц нь бол асар их нэмэгдэнэ. Хоёрт нь яг компани дээр хурж ирээд тэр зүүн цанг гэдэг. Зүүн цанг нь яг хогсчих. Нөгөө төмөрлөгийн үйлдвэрт хэрэглэдэг үнэтэй нүүрснийх нь 70-80% байгаа байхгүй юу. Тэгээд тэр зүүн цанг дээр нэг компани байгуулад тэрнийхээ тэр компанийхаа одоо хувьцааг шинээр гаргая гэж байгаа юм л да. Олон нийт санал болгоё IPO гэдэг нь. Тэгэхээр энэ бол маш тийм утгагүй шийдвэр болчиход байгаа. Энэ бас их зовлонтой юм байдаг. Юу болж ийм гэхээр одоо 5-7 дээр 3 компани үйл ажиллагаа явуулж байна. Гэхдээ ерөөсөө хямдхан худалдан авагчид хямдхан өрсөлдөө хийдэг шүү дээ. Одоо жишээлбэл манай Эрдэнэс 5-7 төвхөн нүүрсээ зах зээлийн үнд ойрхон үнээр өгөх гэж очихоор нь угаагүй нүүрс авахгүй. Авах юм бол ийм үнээр авна. Бид энэ хилэнчин сан зөндөө угаах үйлдвэр байна гэдэг. За энержи ресурс угаасан нүүрсээ зарах гэнэ. Бид ийм ойрхон газар ийм үнээр авахгүй ч гэдэг юм уу. Ингээд хооронд нь өрсөлдүүлээд. Тэгэхээр дахиад энэ дээр нэгдсэн бодлого хэрэгтэй байхгүй. Нөгөө талд нь дахиад энэ дээр компани байгуулчих юм л бүр очир зүгөө олгоо байсан. Эцэст нийлбэр дүнгээрээ Монгол улсад Монголын Эрдэнэс толгой компанид тийм асар их хохиролтой худалдаа болоод байгаа юм. Тэгээд энийг одоо ингээд яах вэ гэж үзэж байгаад эцэст байсан чинь Эрдэнэс баялагын биржийн тухай хууль байсан. Тэр нь Эрдэнэс баялагын биржийн тухай хууль нэг зардал гараад байх юм байхгүй. Ер нь хувийн гэрчлэлээр шууд явуулчих боломжтой. Тэгээд одоо манай хятад улс чинь газар нутаг томтой юм орон олон боомтой байна. Тэгээ одоо тэр роялти биш үү? Нөөц засгийн төлбөрийг тооцож авах та тэгээ үзэмжээрээ юм болно шүү дээ. Юу гэж нэхэхээр одоо юу боомтоосоо хамаарад нүүрс чинь одоо жишээл баг үнд 40% хэлбэлцтэй байдаг шүү дээ. Хамгийн хямдхны тооцоод роялти тооцож яваад байвал юу болох вэ гэж шинэ ийм асуудал гоо. Тэгэхээр нэгдүгээрт ерөөсөө энэ зүүн цанг нь бол 5-7 ордын гол одоо цөмн өрөмж гэж ярьдаг. Энийг одоо ямар нэгэн байдлаар ингээд тасаад хийчих юм бол бусд нь бол ямар одоо үнцэнгүй болох ийм асуудал. Тэгэхээр энэ дээр их болгоомжтой хандах хэрэгтэй. Дараа нь энэ зүүн баруун цангийн нүүрснээс чинь одоо нүүрсний давхаргын метан нэлээд их хэмжээтэй байна. Тэгэхээр энэ нүүрс ус зөрчлийн нэгдэл гэдэг хатуу битэн нүүрс, шингэн битэн нефть, тэгээ хийм бит. Тэгэхээр энэ амьдралд хэрэглэхэд хамгийн зардал үнэтэй хатуу бит байхгүй. Тэгэхээр энэ одоо жишээлбэл метан яах гэж байгаа юм. Одоо Солонгосын компани
ирж хайж яана гэж ингэж ярьж байгаа. Бодвол захиалга өгөөд хэлгэж байгаа. Гэтэл айгуул хин нэгэн улс төрч ор дамжуулаад айгуул нөгөө метаны хийгээ чинь айгуул авчихсан. Эрхийн авчихсан сууж иж магадгүй шүү дээ, тийм. Тэгэхээр энэ минийг яагаад ярихгүй байна гэдэг ийм асуудал байна. Тэгээ эрчим хүчний нөөц одоо когсчих нөөц төмөрлийн үйлдвэрт хэрэглэдэг нөөцний үнийн зөрүүчнийг 4 дахины зөрүү байгаа шүү дээ хамгийн багтаа. Тэгэхээр одоо хинч бодоод үзэхээр бас тийм ойлгомжгүй байгаа үст. Тийм. Тэгээд үн цэнийн өсгөё гэж хэлэх гээд байгаа юм уу таавал. Тэгэхээр нэгдүгээр дэд үтс гэх. Хоёрдугаарт нь хувьцаагаа зарах юм бол нийт компанийнхаа хувийг зарахгүй бол дотоод нэг ордон дээр маш хамгийн сайн хэсэгтэй зарж хэрэггүй. Тэгээ хамгийн чухал гүйцэтгэх зүйл нь үгүй энэ чинь болохгүй ч тий. Өөрөөр хэлбэл 5-7 одоо хамгийн үнцэнтэй когсчих нөөцний 70 гаруй хувь байдаг. Одоо тэр орд гэх юм уу та зүүн санкт дээр нэг компани байгуулад 30% нь ганцхан тэрбум доллараар зарж байгаа чинь болохгүй ч тий. Ер нь бол ерөнхийдөө бол 2.3 тэрбум орчим тонн когсчих нөөц байгаа зүүн санкт дээр. Тэгээд $10 ашигтай гэдээ үзэхэд 23 тэрбум доллар хавцтай. Тийм тэрний 30% гэдээ үзэхээр юу гэж байна? 8 тэрбум доллар болж байгаа юм. Тэгээд ягаад ч одоо тэр компанийнхаа 30% зарах нь 1 тэрбум доллараар зарна гэдэг яриа гараад байгаа. Тэр нь ч бас ойлгомжгүй. Хэрэг урьдчилан мэдгдсэн байх юм бол энэ бол олон улсын хэмжээнд хууль бас инсайдер трейдинг гэдэг ингэж ярьдаг юм л асуудал шүү дээ. За нөгөө талдаа бол энэ дээр одоо Дэлхийн банк ADB бид мөнч хэлж байгаа. Их олон жил хэлж байгаа юм да. За одоо энэ донор орнуудын тэр. Гэхдээ та нар нэг өртөхийн сүлжээ гэдэг юм нэг ойлгох хэрэгтэй байна шүү. Тэгэхгүй бол танай эдийн засаг бол хэрэглээний худалдааны эдийн засаг. Тэгээ бүтээмжийг дагаад бий болдог нэм өртөг гэдэг юм байхгүй. Бүхэл юмаа төгөөгөр нь гаргадаг. Тэгэхээр энэ байдлаараа байх юм бол биднүүд бол одоо нэг хүн доногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг $4,000 дээр 10 жил боллоо шүү дээ. Энэ жигрээл байна. Тэгээд нөгөө ашигт томлолын түүхийн эдийн үн ингээд дээш доошлох юм бол дээш доош одоо юу гэдгийг бартаатай замаар явж байгаа юм шиг л ингээд байх гэдэг шүү дээ. Тэгэхээр зүгээр маш энгийн жишээлхэд төмрийн хөдрийг түүхээр нь гаргаж байгаа. Түүхийгээр нь хөдрийг нь гаргаж байгаа. За нүүрсээ нэг угаагаад эсвэл түүхээр нь гаргаж байгаа. За тэр когсчих нүүрсийн нүүрс биш үү? Тэрийг когс болгоод гаргахад өнөөдрийн угаасан нүүрснээс гаргаж байгаагаас нэмэртгэр нэг 230-40 сая доллараар илүү орлого Монголд үлдэнэ. 16 сая тонн одоо когсчих нүүрс дунджаар экспортлсон байна л да сүүлийн 8 жил. Тэгээд төмрийн хөдөр нэг 20-30 мянган тонн ч юм уу. Тэгээд энэ одоо нөгөө нүүрсээ боловсруулаад кокс болгоод төмрийн хөдрөө тэгээ нийлүүлээд одоо жишээлбэл ширэм гэдэг нэг дундын бүтээгдэхүүн хийх юм бол 1 тонн одоо ширэм $400. Гэхэд одоо жишээлбэл 2.5 тэрбум долларын нэмэгдэх өөрөлд экспортын орлого нэмэгдэхээр байгаа байхгүй. 2.5 тэрбум долларын экспортын орлого гэдэг бол манай 2019 оны экспортын одоо 33%-тай тэнцэж байгаа шүү дээ. Зөвхөн эндээс хэрв энэ ширмээ өшөө цааш нь боловсруулад нэг $1,600 орчим доллараар одоо тонныг зархад биднүүд 15 тонн гэхтэл ерөнхийдөө 4 дахин нэмэгдэж байгаа. $20 тэрбум. $20 тэрбум гэдэг нь бүр одоо манай нийт экспорт эдийн засгийг тэлээж авчих шүү дээ. Ганцхан төсөл дээр энэ зүйл байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ түүхийгээр гаргадаг юм байгаас гэтээ энэ сайхан түүхийд байхад тэр төмөрлөгийн үйлдвэрийн технологи тийм одоо хүндрэлтэй асуудал биш. Тэгэхээр одоо бас юм болгон төр орцоод хэрэггүй бас төрж одоо хүн нэгэ солигддог учраас тийм учраас цэвэр хувийн хвшлийнхаа хүчин чадлаар одоо зүгээр төмөрлөгийн үйлдвэр хийхдээ биднүүд нэг хүн доногдох дотоодын нийт бүтээгдэхүүнээ дахиад $2-3 мянган доллараар нэмэгдүүлчих ийм л боломж байгаа байхгүй. Тэгээд энэ дээр тэр одоо бодлогын зөрөө гараад байна л та. Жишээлбэл тэр
нөөц ашигчны төлбөр амнат гэдэг тийм оройлтыг гэдэг. Тэгэхээр энэ ингээд цаашаа ярих хэрэгтэй байх л гэж ингэж л ойлгож байгаа юм. За энэс өмнө би нэг зүйлийг танаас тодруулъя. Та одоо ингээд сая тооцоо ярьлаач нэмэн өөртөг шингээгээд бид нар энэ ордыг илүү одоогоос илүү ашигтайгаар ашиглах хэрэгтэй. Гадны байгууллагууд ч ингэж зүйлдгөө гэж. За мэдээж хэрэг энэ ард иргэд бид нарт ч гэсэн сонсоход сайхан л ажлын байр нэмэгдэн ингээд эдийн засаг дүр өгөөж явах ингээд. Тэгээд яагаад энэ бодлого одоо жишээл энэ 5 толгой орд газрыг эдийн засгийн эргэлтэнд оруулах энэ Эрдэнэс 5 толгой гэдэг компанийг байгуулсан түүхийг харахаар сүүлийн 10 жилийн асуудал яригадаад байна. Энэ 10 жилийн дотор энэ сайхан тооцоонууд яагаад биелж болохгүй байсан бэ? Энэ хугацаанд те улс төржилт гэдэг нэг том саад байсан юм уу гэдэг зөвхөн харагдаад байдаг байхгүй юу? За хамаа алгын арчилсан нам байна уу? Монгол ардын нам засаг өрсөн байна. Энээс үл шалтгаалаад ер нь бол энэ бүх зүйлүүд хийгдээгүй л ирсэн байдаг. Дөнгөж бид одоо юу гэдэг өнгөрсөн хэдэн жилдээ ашигын тухай ярьлаач гэдэг юм уу? Ийм зүйлүүдийг хүмүүс өнөөдөр дүгнэж ярьж шít. Энэ дээр зүгээр таны хувьд одоо сүүлийн энэ 10 жилийн улс төрд оролцож байсан хүн юм. Би яг улсын их хурлын гишүүнээр 12 жил ажилласан. Та ерөнхийдөө бол туршлагатай сэтгүүлч учраас зөв дүгнэлт хэлчихлээ гэж ингэж хэлмээр байна. За нэгдүгээр тэгэхээр бэлэн мөнгө тараасан асуудалтай их холбогдно. Одоо 8-аас 12 оны хооронд нөгөө сая төгрөг 1072 гээд нөгөө Эрдэнэс 5 толгой ордоо ашиглаагүй байх та. Чаалхагаас 370 сая доллар аваад тараасан. Тэрийгэ төлөөж өгч итэл нүүрсний зах зээлийн доош унаад ингээд хүнд байдал тарсан. Нэгдүгürt нэг юм асуудал. Тэр 12 онд би нэг улсын их хурл дээр төсвийн айдлын хэсгийг одоо арсан намын бүлгээс ахалсан. Тэгээд ингээд сонгуульд тулцсан. Мэдээж Монгол ардын нам олонх байсан. За сая төгрөгөө бүх хүмүүс тавина, мөнгө олоо тавьчихна гэдэг. Яа одоо болохоо байсан шүү. Тийм учраас ихэнхт нь 1072 хувьцаа өгье гэж. Тэгээд нэг зарим аймагт дархан мархан жилөө хаан жилээ тараагаад ингээд үлдсэн шүү дээ. Хэрв зээлээ тараацсан бол одоо ч гэсэн босч ирээгүй байгаа. Тэгэхээр энэ 1072 хувьцаа чинь яг бодлогын хувьд үлзүү юм байгаа. Энэ улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн ордыг ашиглаад тэгээд татвараа улсдаа аваад тэгээд ашиг үлдэхээр нь хоёр чиглэл. Нэгд нь иргэдтэй энэ баян орны бас гайгүй чинэлэг иргэд бүгдөө авснаг ийм сайхан амьдрах хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Тэр ноогдол ашигын нөгөөдөг нэг хувилбар. Нөгөөдгт нь хуримтлал бий болгоод хуримтлалаа аль болохоор одоо гадаад ч юм уу Монгол банкнда юм уу доллараар байх юм бол энэ чинь одоо биднүүд чинь юу болж байна гэхээр долларын ханшны өсөлт төгрөгийн ханшны уналтаас үнэхээр одоо сүүлийн 4 жилд 40%-аар сүүлийн 10 жилийн хугацаанд төгрөгийн худалдан авах чадвар 2.2 дахин буурсан. Эдийн засаг өсөд ингээд яриад байдаг. Төгрөгөөр болохоор 10 жилийн хугацаанд 6.3% дундчтай. Доллараар болохоор тэг 11 онд л нэг $5,000 хүрсэн. Өнөөдөр $4,200 байх жишээ нэг гэдэг. За нэгдүгээрт нэг энэ бэлэн мөнгөний амлалттай холбоотой ийм асуудал үүссэн ингээд. Хоёрдугаарт нь за энэ асуудлыг тэр тусмаа тэр нэг уулуурхайн сайт юм хийж явахдаа нэлээх ярьсан. Гэтэл юу болж байгаа нөхөр нэгдүгээрт төмөр замыг дэмжье. Энэ давнлага нүүрсийг зөөж байгаа төмөр замыг дэмжье. Хоёрт нь ерөөсөө сайлуулах нэг үйлдвэр. Эсвэл энэ гангийн үйлдвэр хийе гэдэг яриа бол гарсан. Засгийн газар дээр ярьсан. Гэхдээ болж өгөөгүй юм да. Тэр чинь одоо тэгээд засгийн газар ч гэсэн улсын их хурлч гэсэн хамтын удирдлагаар шийддэг юм асуудал. Гэхдээ яг энэ төмөр боловсруулж байгаа компаниудаа нэг ингээд яриач хасаалтыг гаргаж агаад ордтой хүн хүч миний боломжтой банкны баталгаанд гаргачих боломжтой компаниудад нэг 30 сая долларын зээлийн эрх засгийн газрын хуралдаанаас аваад тэгээд авцгаасан баг. Зүгээр тэрний нэг жишээ нь хаана байна? Эрдэнэт байна. Бэрэн гээд нэг компани байх хэвээр. Тэрний гангийн үйлдвэр ингээд байгаа л өгч. За ер нь тэгээд эцэст ингээ хэлэхэд бид одоо нэг зүйлийг хармаар байна. Энэ төр ерөөсөө хамгийн эхлээд энэ нэг иргэд аж ахуйн гэдэг хувийн хвшлийг ажиллах тэр орчныг бүрдүүлэх ажиллаа хэмээр байгаа юм. Хоёрт нь бол дэмжих хэрэгтэй байна. Тэгэхээр орчноо бас бүрдүүлж чадахгүй байна. Дэд үтсээ хийж чадахгүй байна гэдэг асуудал. Манай дэд үтсийн асуудал бол
бас жаахан хүндрэлтэй асуудал. Одоо энэ төмөр зам дээр чи бас л одоо олон жил хэрэллээд тий найрын нэлгэн бүдүүнлэг нь тэгээд эцэст одоо өнөөдрийн яг энэ засгийн газрын явуулж байгаа 2 төмөр зам бол маш зөв. Энэ бол яагаад гэж юм гэхээр нэгдүгээрт одоо 5-7-оос цааш ганц модны бомб биш үү тий. Тэр шиг явж байгаа нөгөө төмөр зам маань яг одоо шулуун утгаараа хэлчих юм хөх хотод байдаг нэг л төмөрлөгийн үйлдвэрт ихэнх ночдог. Нөгөөх нь хятад ард улсын нутгаар дамжаад тэр цаана байгаа далайн бомбтын тэр том төмөрлөгийн үйлдвэрүүдэд очдог. Ийм зүйтэй байхгүй. Тэгэхээр ганцхан нэг барина за одоо шил энэ хөндлөн чиглэлийн бичгт рүү явах төмөр замыг барихгүй л гэдэг. Эцэст юу болж байгаа нөхөр бид чинь бидний гадаад экспорт чинь 80 гаруй хувь нь ганцхан орноос хамааралтай байна. Ганцхан орноос хамааралтай болохоор бид угаасаа ганцхан худалдаа авахчтай бол биднүүд мянга зах зээлийн юм яриад юу тэнгэрийн юм яриад байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр бичгтийн бомбтоор гарсан тохиолдолд бол нэгдүгээр тэр төмөрлөгийн үйлдвэрүүд нь маш олон төмөрлөгийн үйлдвэр, хоёрт нь 3 төчгөрч рүү гарах боломжтой. За нөгөө талаасаа өөрөлдвөл одоо нэг такси байдаг тийм машинтай хүн байла. Өөрөө машинтай. Тэгтээ ягаад ч юм зарлаа отохгүй такси унаад бүр өндөр үнэтэй өндөр одоо тарифтай такси ундаг хүн байдаг шүү дээ. Тэр үнтэй адилхан юм хийж ирсэн байхгүй юу гэж нэхэр өөрөлдвөл хятадын нутгаар тэр далайн бомб руу хүргэх тэр төмөр замаар явуулах асуудлыг бид бол өөрийнхөө нутгаар явуулах нь хамаагүй дээр байхгүй. Тэр нь яаж нэхэр нөгөө төмөр замын зардал тээвэр чинь бүгд Монгол улсын аж ахуй нэгжид үлдэн шүү дээ. Дараа нь яаж нэхэр худлан авалтын өрсөлдөөн үүснэ. Тэгээд эцэст юу болж байгаа нэхэр энэ төмөр зам дээр гэтэл 10 жил үзлээ. Уг нь бол 2010 онд төмөр замын талаар баримтлах бодлого баталсан юм шүү дээ. Тэгээд бидний ажил нэг иймэрхүү. Одоо гэхдээ ер нь бол хангалттай маргалцах шиг боллоо. Гэхдээ яг энэ бас ардчлал ил тод байдал бас хэцүү байгаа шүү дээ. Энийгээ нэг одоо бидний хамгийн чухал салбар бол уулархан салбар гэдгээ ярьчих хэрэгтэй. Хоёрт нь бид бас нэг шилжилтийн нэг онцлог байна. Одоо нэг 30 гэр бүл гэдэл ярина тий. За юм тийм гэл ярина. Ер нь бол дэлхий дээр маш ойлгомжтой юм байна. Энэ ашигт малтмал гэдэг юмыг ирж хаагаад нөөцийн тогтоосон бол тэр нь саяны эзэн орондоо оролтой амната төлөөд бус татвараа төлөөд ингээд татвар төсний дараа ашиг аваад явдаг. Энэ хувьд бол дэлхий дээр байгаа. Манай дээр нэг үүрэмц байдал үүссэн. Өөрөөр хэлбэл социалист системээс зах зээлийн эдийн засаг руу шилжснээс болоод нэг асуудал үүссэн. Тэгээ энэ их харамсалтай зүйл байдаг. Яаж нэхэр энэ ч одоо 70 жил одоо бодвол баярмаа сэтгүүлч бид хоёрын аав ээж энэ төр хөдөлмөрлж ирсэн тэр хөрөнгөөр баахан ордууд нэгээ тавьсан. Тэгсэн чинь яаж нэг эрх мэтлээ ашиглаад зүгээр л ганц одоо өрөм тавиагүй зүгээр авцгаасан. Тэгээ энээсээ болоод бөө маргаан болдог. Тэгэхээр энийг бас зэгслэх хэрэгтэй. Энийг зэгслэхдээ яаж нэхэр одоо тэгэд ашиглаад татвар төлөөж явж байвал тэрийг цогсоолжлаа болохгүй байна. Бас тэгээд энд нь тухайн үед нь тэр нэг социализмын үед гарсан зардлын нэг шилжүүлэх тэгштгэл мэгштгэл гаргаад нэг хүний нүд хуурсан юм хийсэн л байдаг юм л та. Тэгээд тэрийгэ эргэж харах юм уу яах энэ чигээр нь явах юм уу? Ингэхгүй л ерөөсөө дэлхий дээр багтахгүй хэрүүл болж байгаа юм. Тэр стратегийн 15 ордын ангиж байгаа. Тэндээс одоо ганцхан тэр баяулгийд байдаг нэг мөнгөний орд биш үү? Асгтын. Тэрнээс бусд нь бол тэгээд ер нь за оюутлага хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар хийсэн энэ явдгаараа явах хэрэгтэй. Бусд нь бол тэгээд одоо байгаа нэрх мэдэлтэй асуудал авцсан байгаа шүү дээ. Тэгээд ер нь бол ашиглаж байгааг нь бол ашиглаагүй нь бол яах хэрэгтэй юм. Хувийн хвшлэрийг явуулах юм уу? Ядахтай тэгвэл оройлтойгоо нэмж авах юм уу? Энэ юм ойлгомжтой болохгүй бол одоо энэ нэг ярьдгүй ч хүн байхгүй боллоо. Шийдэгч юм байхгүй. Ойлгомжтой болгоно гэдэг нь шалгах хэрэгтэй гэж нь ямар замаар авсан байна гэдгийг шалгаад ашиглаагүйг нь дахин хуваарлалт хийж байгаа юм уу? Үгүй одоо тэрийг ярьж байгаа шийдэл хэрэгтэй шүү дээ. Ярьж байгаа. За энэ чинь өөрөөр өнөөдрийн ханшаар ингээд хайж олсон бол ийм их хэмжээний хөрөнгө байна. Тэгээд өөрөөр хэлбэл ирж хайж олсон хөрөнгө нь улсын хөрөнгө учраас эзэн нь бол энэ ард түмчэнд байх хэрэгтэй байсан байна нөхөр минь. Тэгэхээр одоо
ногдлоо шиг хүү, роялти нэмж хүү гэж ярих юм уу? Эсвэл зүгээр одоо юу гэдэг юм нэг мөсөн яриад ингэж яахгүй хүмүүсийг бодлоо энэ чи ярьдгүй ч өнгөж байхгүй. За сүүлдээ энэ одоо долларын ханшны өсөлт төгрөгийн ханшны уналтаа алдсан болохоор чи одоо ерөөс энэ 4 жилийн хугацаанд нөгөө ядуурлыг амрах хүрээ чи 14.5% нэмэгчлээ шүү дээ. Дахиад ингээд бидний долларын ханш ингээд алдаад ингээд яах юм бол 50% төрн 50% төрөхээр юу болох вэ? Нөгөө докторгүй байдал гэдэг юм руу явах ч бас үгүйсэхгүй шүү дээ. Тийм учраас өөрөлдвөл энэ бодлого ойлгомжтой болгоё. Тэр хувийн гэрчлэл ирээд хайгаад олсон бол яг хууль журмынхаа дагуу хийгээж. За одоо энэ 70 жилийн олон төмний өнөөдрийн энэ гөгсчүүл энэ одоо ахмадууд би ч арай орохгүй юм шиг байна. За энэ хөрөнгөөр олсон энэ ордууд яах юм бэ? Ингээ хэрэлдээ суугаад байх юм уу? Би нэг шийдье гэдэг л ийм л одоо бодолч явдаг. Инхээс өөр аргагүй л дээ. Тий. Та түрүү ашигтматын нөөц ашигсны төлбөр дээр бас эргэж харах зүйл байна гэж хэлсэн. Одоо ч энэ асуудал маргаантай байгаа шүү дээ. Тэгэхээр таны хувьд юу вэ? Зөв. Гүй одоо энэ чи юусоо маргаад байх юм байхгүй. Уулуурхатай олон орн бий. Тэгээд энэ ганц удаал ашигтматын нөөц ашигсны төлбөр буюу эзэн орны роялти гэдэг татварыг авч байгаа. Бусд нь дандаа нөгөө босруулах үйлдвэрээ дэмжиж явчихж байгаа. Тэр хоёр дахь этгээдээс бол ерөөсөө авдаггүй. Тэгээ одоо би түрүүнд хэлсэн шүү дээ. Энэ нөгөө жилд гаргадаг төвхөнөрс төмрийн хөдөр 2 он нийлүүлээд тэгээд нэг 15 мянган тонн ширэм үйлдвэрлэхдээ нэмөртгөр 2.5 тэрбум долларын орлого илүү болохоор байна гэж. 2.5 тэрбум доллар нь манай 7.5 жилийн нийт экспортын 3.1 л байхгүй. Тэгэхээр чин одоо ингээд яг үннийг хэлэхэд бол тэмээний үнэтэй өгчих юм аа. Ямааны үнээр өгөөл тэн дээр ингээд маргалдаал улс төрчил ингээд сууж байгаа. Тэгээд тэр нэг нүүрс угааж гардаг тэрийг л ахиухан шиг гаргаад хурдхан шиг мөнгө төгрөгээд дэр мэдэнд ороо хийх гэдэг юм яах гэдэг тийм юм болоод байгаа шүү дээ. Бодит тохиолдолд бол одоо өнөөдрийн цаг очих гээд юм гэж тэгж л үнэстэй. Тэгээд цаг очих гээд дахиад том томлогоогч нь авахгүй л яриад байгаа ч тийм. Яг өмнө хэлэхэд бол тийм. Дараагийн нэг асуудал та түрүү хэлж байна өнгөрсөн хэдэн жилийн хугацаанд ерөөсөн мөнгөний анш 2 дахин унлаа гэж. Тэгээд цаашдаа энэ эдийн засгийн бодлого чинь одоо яаж явах юм бэ? Энэ чиглэлээр ингээ үргэлжлээл 4 жилийн циклтэй ядах юм уу? Бид нар одоо бодлогын залгамж чадаа юу гэдгийг том хөтөлбөрөд нэлээд яриад бодлого гаргадаг л да. Гэхдээ яг үнэндээ ингээл харахаар нэг тийм тогтвортой бодлого бидэнд байхгүй. Ерөнхий зарчим нь одоо ямар байх вэ? Тий. Энэ одоо мөнгө хэвлэх гэдэг нэг юм бас тийм хяналтгүй болчихлоо. Одоо шилбэл 12-оос 16 оны үед ардсан нам нэг 4.5 их 80 төгрөг хэвлээд зах зээл рүү нийлүүлээд нэг олон төсөл хэрэгжүүлсэн. Тэгсэн. Гэтэл одоо 16-аас 20 оны хооронд чинь 10 их 80 төгрөг гэж шүү дээ. Дээр нь төсвөө 4 жилийн хугацаанд 9.5 их 80. Тэгээ яаж нэхэр ерөөсөө угаасаа эрэлт нийлүүлэлтийн нэг тэнцвэр гэж нэг зах зээл чинь ерөнхийдөө бол худалдагч худалдан авч хоёр уулздаг. Тэрийн улс орны хэмжээнд авч дэлхийн хэмжээ чинь бүс нутгийн хэмжээнд авч үзэхээр эдийн засгийн эрэлт нийлүүлэлт гэдэг. Ингээд нөгөө нийлүүлэлтийн нэг хэсэг хайцсан. Дээр нь төсвийн хөрөнгө оруулалтын үр өгөөж биднүүд хойноос 13 ч ба дэлхийн банк нэг шиг орнод. Тэгэд энэ мөнгө хэвлэх асуудлыг яг хуульчилж өгөх шаардлагатай. Уг нь бол энэ 3 төрлийн нэг тоо байгаа. За нэг нь экспорт импортын гадаад худалдааны тэнцэл манайх энэ сайн нэмэх байгаа. Худалдааны тэнцэл гэдэг. Тэр амар хасах бид чинь гаднаас бараг л одоо энэ ширээн дээр байгаа бүх юм гаднаас авдаг шүү дээ. Тэн дээр бас бодох зүйл бий. За нөгөө талд нь ерөөсөө л экспортоор нэмэгдүүлэх. Тийм. Алтаа татварын зорилтоор биш Монгол банкнд аваад тэгээд өстой нөгөө алтан хувьцаа эзэмсээд алтаа боловсруулад гаргадаг ч гэдэг юм. Асар их олон боломж бий. Тэгэхээр ерөөсөө 4 жилийн хугацаанд дараагийн сонгуул бодож асуудалтай одоо улс төрийн нам улс төрч харьцаж байгаа тохиолдолд хоёрдугаарт нь аливаа шийдвэрийг гаргахдаа зүгээр ингээд 1-2 хүчин зүйл хилээд
хийдэг биш. Яг одоо мэрэгжлийн think tank судалгааны байгууллагууд төр хувийн хвшлийн энийг ашиглаж шийдвэр гаргах юм бол их амархан л явчихаар юм байна. Дараагийн нэг асуудал нь үнэхээр энэ манай хувийн хвшилч энэ дээр одоо юу гэдгийг гаднаас нэг хөрөнгө оруулалт орж ирэх гинэ. Тэгтэл долларын ханш нь ингээд хэлбэлцэлтэй. Дээр нь зээлийн хүү гэж нэг амар юм байгаа шүү дээ. Тийм. Тэгээ энийг бол зохицуулах боломжтой шүү дээ. Энэ Японч гэлтгсэн юм байлээ, Америкч гэлтгсэн, Европ олооч гэлтгсэн юм байлээ. Тэр хадгаламжийн хүүгийн дээд хязгаарыг өөрчилчихдэг юм байна. Доонд тавьчих. Тэгэнгүүт өөр ирэхгүй банкуд урт хугацааны том төслүүд рүү одоо шилжил явах хэрэгтэй. Нэг талаас энэ банкудаа бүгдөө нь хувьцаа компани болох хэрэгтэй. Нэг эзэнтэй болохоор л гэл улс төрийн бүлгэлтэй яриад эсвэл намтай яриад ингээл шулаад суугаад шүү дээ. Тийм учраас энэ мөрхөө асуудлыг бас шийдэх хэрэгтэй баг. Зөндөө олон асуудал байгаа болов уу гэж бодох юм тий. Жохон задлаад ярил л да. Тухайлбал энэ таны бас санаачилсан тийм ээ эдийн засгийн шинжилгээний клуб гэж байгаа шүү дээ. Энэ байгууллагаас гаргасан нэг тоонууд анхаарал татсан л да сайхан бас мэдээлэл хийсэн тийм. Энэ дээр бол Монгол хүний бодит орлогыг эх 10 жилд 2 дахин нэмнэ. Дундад цалиныг $1000 болгоно. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг $10,000 болгоно гэж байгаа. Тэгэхээр энэ тоонуудын үндэслэлийг та нэг энгийнээр тайлбарлаж өгөөч. Яаж юм болов? Тийм яг энэ сайхан сонсогдож байна. Энэ нэг үснэг тавьчихъя. Тэгээд яг энэ хаашиж ингэж харуулах хэрэгтэй юм уу да тий ингэж харуулах хэрэгтэй баг тий. Тэгээ энэ ерөнхийдөө нэг хүнд оногт дотоодын нийт бүтээгдэхүүн доллараар ингээд 10 жилд өсөг байгааз энэ 14 он 13 он хавцаа өсөөл тэгэл буурал ингээд явцсан байгааз. За энэ төгрөгүүл бүр алга болчихсон баг үстэй. Ингээд одоо жишээлбэл нэг хүнд оногтх нь юу болж байна тий 12 сая төгрөг ч юм уу тий. Тэгээ эдийн засгийн өсөлт нь болохоор бүр ингээд дэше явцсан. Ийм байдалтай байна. Тэгэхээр тэр 10 жилийн хугацаанд биш 10 жилийн дотор юм. Тэгээ 10 жилийн дотор гэдэг нь бас энэ 2 3 оронч дэлхийн 2 дугаар дайны дараа хэрэгцсэн. Жишээлбэл Японд 1962 он 64 онд олимп болдог л 62-оос 72 он байна уу? Эсвэл 63-аас 73 байна уу? Нэг хүнд оногдох дотоодын нийт бүтээгдэхүүний 2 дахин нэмэгдүүлнэ гэдэг нэг ерөнхий сайд. Өмнө сангийн сайд байсан нөхөр зарлж байгаа. Гэхдээ энийг бол би 80% нийт хөдөлмөр эхэлж байгаа ард түмэн хувийн гишэлтэйгээ хамтарч хийнэ гэдэг. Тэгээд үндэсний хэмжээнд комисс байгуулаад ерөөсөө одоо бүтээж байгаа хүн болгоныг дэмжиж сурталчилал яваад 7.3 жилийн дотор хийсэн байна. Нэгдүгээр тэр номыг нэг уншсан. Хоёрдугаарт нь бид нөө зүгээр ингээд харахаар нэг $4,000 орчимд байгаа үз. Тэгээд энийг одоо 4,000-ыг 2-оор жуулах 8,000. За нэг 10-аар ойртож байгаа үз. Тэгэхээр за тэгвэл оюутлогоо шиг хэдэн төсөл 10 төсөл одоо хэрэгжүүлэхдээ зүгээр энэ л очиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дэр улс төрийн чивчлэл хэрэгтэй. Саяны энэ ашиг талбарлалын салбарт бодлогоо доктортой байлгая. Тэр одоо олон хэрүүлвэ л те. Нөгөө улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн эсэртэйгийн 15 орд дахиад 38 орд тэрийг хүмүүс авцсан одоо ингээд хэтэрхий дасарчаад ингээд жаахан шудраг ус те. Тэгээ тэр чинь нөгөө улс төр хэлэх бол авилгал янз янзын юм 70 мөнгө чинь бас муу штэ те. Ингээд нөлөөлт энэ нэг юм аа шийд. Дараа нь энэ ойлгоо тэгэл зураад явуулсан. Тэгээд одоо улс төрчид орж биш юм бэлээ. Зүгээр одоо цонхлын чирчлэгөө мэрэгжлийн компаниар 34% менежментийг хийлэхгүй бол ерөөсөн Монголын хэрүүлчин дэлхийн хэрүүл болоод амар хэрүүлтэй орно гэдэг болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ юмнуудаа нэг тодорхой болгочих. Тэгээд саяны хэлдгээр зүгээр л энэ түүхээр нь гаргаж байгаа нөгөө одоо нүүрс төмрийн хөдөр хоёроо нийлүүлээд нэг 15,000 тонн одоо ширм үйлдвэрлэхэд орлогын 3 дахин экспортын орлого 3 дахин 2 дахин нэмж гарна шүү дээ. Тэгэхээр ийм төслүүд ингээд хийгээд явчих юм боломжтой юм аа. Тэгээд нөгөө талд нь энэ долларын ханшийг бол яг ингээд үнэхээр иргэд маань энд биднүүдийн одоо өргөн хэрэглээний бараа биш дээ. Импортоос айгүй хамралтай байхгүй. Тэгэл долларын ханш өсөөл ясан юмны жаахан дагаал явжсэн. Сая яаж юм гэхээр цагаан сарын өмнөхөн хойноос амар өсөж байгаа.
Тэгээд ингээл явчихдаг. Тэгээд энэ яаж юм хэрэг нөгөө ядуурлын хамрал хүрээгээ нэмэгдүүлээд байгаа учраас долларын ханшны хувьд бол доктортой байлга. Энэ дээр зүгээр экспортыг нэмэгдүүлэх тэгээд зөндөө олон боломж бий. Тийм. Яаж юм хэрэг хэтэрхийг устарч байна. Одоо жишээлбэл ингээд нэг атомын цахилгаан станцын түлш уран одоо нэг шар намтаг гэж ярьдаг шүү дээ. Тэгэл тэн дээр баахан хэрүүл маргаан болдог. Гэхдээ тэр нөгөө эрүүл ухааны аюулгүй байдал тэр маш сайн технологи байх хэрэгтэй. Технологич бүр тасарсан. Гэтэл одоо манай хоёр хөрш өнөөдөр яг дэлхийд үйлдвэрлэж байгаа барьж байгаа атомын цахилгаан станцаараа 1-2 жил яваад байгаа байхгүй юу? Тэгэхэд биднүүд нөгөө ядахтай тэр нэг түлшийн сайн технологиор хийж болохгүй байх гэдэг бас сонирн байгаа. Гэх жишээний юмнууд. Тэгээ уулуурхан бас бус төслүүд бас зөндөө байгаа л да. Ийм юмнуудыг зөндөө явуулчих. Тэгээд зүгээр л нэг 15 төсөл ингээд чагсааж утсан юм. Тий. Эний цаана 50 жираараа байгаа л да. Тэгээд одоо юу хийхтэй гэхээр за тэгн ингэн гэд хэрэггүй зүгээр туршлагатай улсууд бол энэтэй холбоотой засгийн газар улсын хурлын шийдвэрийг бэлдээд тавьчихгээд бас нэг хэсэг хүмүүс ажиллаж байгаа. Тийм. Тэгвэл хурдан явж штэ. Ер нь тэгээд засгийн газрын ажилч за эхний нэг 100 хоног, тэгээ нэг 200 хоног. Тэр хугацаанд л маш эрхтэй юм хийж чадвал чадна. Тэгэл нөгөө дараагийн хаус төрлөө орчихно. Уг нь бол бас ингээд судалгаагаар яхад энэ парламентын сонгуулийн хугацаанд бас 5 жил мэл байна. Тэгээд тэр нь арай жоохон урт баях тусмал улс оронд хэрэгтэй байдаг юм байна. Тэгээд сая тэр үндсэн хуулийн өрөлтөөр дөрөвтэй ч юм хийж чадсангүй те. Уг нь бол тэгвэл зүгээр л байсан. 20 жилд жишээлбэл биднүүд 5 жил юу гэдэг сонгуул хийхгүйгээр тайван ажиллаж амьдрахлаа. Тэгээд доктортой ажиллах боломж. Олон ардсан нь тийм санал орсон тийм. Тэгээд анч болоогүй да тий. Тэгэхээр өөрөөр хэлбэл юу гэж юм гэхээр ерөөсөө л одоо тусмаа туршлагатай улс төрчид за тэгээ идэж уугаагүй хүмүүс юу бодох вэ гэхээр энэ тэр нэг сонгуулийн ирэх ашиг биш. Жаахан зовоогоод энэ чинь үнэхээр хүн өөр хөвгттэй ачсан энертэй хайртай шүү дээ. Тэгээ сайн нийгэм үлдээхин тулд жаахан зоо, жаахан суугаад ингээд иймэрхүү шийдвэрүүд гарчих юм бол болчихвол байгаа л гэж ингэж байгаа. Олон хүмүүс ингэж бодож байгаа гэдэгт бол эргэлзэхгүй байна л да. За хамгийн сүүлийн асуулт одоо яг энэ коронавирусын эрсдэлтэй холбоотойгоор бас төр засгаас янз бүрийн шийдвэрүүдийг авч хэрэгжүүлж байна л да. Олон нийтийн зүгээс харж шаардаж байгаа нэг зүйл гэвэл энэ эдийн засгийн хүндрэлийг давж гарахтай холбоотой тодорхой шийдвэрүүдийг гаргаач гэж байна. Яг үүнтэй холбоотойгоор зээлийн ангиллыг бууруулах ч гэдэг юм уу, зээл төлөлт, хүүгийн төлөлтийн хугацааг хойшлуулах гэх мэт янз бүрийн одоо ийм арга хэмжээний засгийн газар авч байна. Хэр зөв зүйлүүдийг хийж чадж байгаа гэж та гаднаас хөндлөнгөөс хараад байна. Эдийн засгийн үр дүн талаас ямар ч үр дүнгүй арга хэмжээ, үр дүнчтэй одоо бид нүг яриад байдаг нөгөө шилд олголоо гэдэг юм болчиход байгаа юм биш. Би жишээлбэл гал унтрах арга хэмжээ гэж. Галч биш ээ, баг сөрөг. Би зүгээр эдийн засгийн утгаар нь за ингээд өндөр хүүтэй зээл авцсан тий. Тэгээд юу зээлийн үндсэн зээлийн төлөх хугацаа, зээлийн хүүгийн чинь төлөх хугацаа хойшлууллаа гэлээ. За яг хөдөө хойшлууллаа гэд жаахан тайван хэд хоног гэртээ ч юм уу тэгээд бас ажилдаа ирж очиод ингээд байж болно. Тэгэхээр тэр чинь төлнө шүү дээ. 3 сарын дараа. 3 сарын дараа. Нөгөө дараагийн одоо жилийг 12 сараар авч үзэх юм бол 3 сар төлөөгөл 9 сар дээр нь 12 сарын төлнө шүү дээ. Өөр ачаал юм гэдэг шүү дээ. Гэхдээ ингэж болохгүй, ингэж хоёр нүртэй ингэж хандаж болохгүй шүү дээ. Ер нь бол сайхан одоо чинь бүхлөтэн засгийн газар байна, судалгаа хийгээд гаргаж ирээд бас энэ дээр өөрөлдөл эдийн засгийн эргэлт ингэж багасчлаа шүү дээ. Төсвийн орлого багасах нь ойлгомжтой байна. Жишээлбэл экспортын орлого гэхэд 40 орчим хувиар буурсан явж шүү дээ. Тий. Төсвийн орлого ч гэсэн тэрүүгээр адилхан буурч байгаа шүү дээ. Үн ч гэсэн буурсан шүү дээ. Тэгээд эн чинь яг тэр төсвийн тухай хуулийн одоо чарчим гэж байдаг. Үндсэн чарчим, заавал баримтлагчтай чарчим. Энэ нийт улс орныг хамарсан ийм асуудал үүссэн тохиолдолд заавал өөрөлдөл улсын их хурл төсөв эдийн засгийн холбоотой асуудлыг хилцнэ гэд байж байгаа шүү дээ. Тэгээд энэ засгийн газар гэдэг чинь ерөнхий сайдын төрч одоо дээр үе харамж биш. Ер нь бол Монгол улсын хэмжээнд үндсэн хуулиудад бусад хуулийг биелүүлэх, үлгэр жишээчээр биелүүлэх үүрэгтэй. Тэгээд тэр юмаа сайн хараасаа гэж бодоод байгаа байхгүй. Тэгээд одоо шийдвэл дэлхийн бүх улс орнууд одоо юу гэдэг цахилгаан, бодит айлуудын цахилгааны үнийг чөлөөснө гэж байна.
өшөөч нь юу вэ? Байрны ус цахилгааны зүйлс гэж байна. За Япон бол ерөөсөө яг энэ коронавирустэй 22-тэй холбоотой жижиг дунд үйлдвэрийнхаа салбарыг тодорхойлоод тэр яг гаргаад одоо тим салбар одоо бар ресторан ч гэдэг юм юу ч гэдэг юм. Тэгээ гаргаад тоог нь гаргаад аж ахуйн нэгжийг гаргаад за зээлийн чинь хүүгээ тэглэлээ. Газ сайхан статустай ингээд гаргаад явчихж штэ тий. Тэгээд жижиг дунд үйлдвэрийн сан манд хөрөнгө байхгүй бах ууд тий. Баг өөрс нь авцсан юм ааш юм тий. Иргэн төлөлд орж ирвэл санхүүжүүлнэ гэсэн шүү дээ. Орж ирэхгүй. Тэгээд одоо шилэл юм байгаа штэ. Би зүгээр тэр төсвийн зарлагыг харж байгаад 2.2 их 80 төгрөгийн одоо алдагтай төс байгаа байхгүй. Дээр нь юу болж юм гэхээр тэр ямар их байшин барих дуртай юм бэ? Гэхдээ төрийн байгууллагын байшин гэдэг чинь бүр болохоо байлаа. Хөдөө баг төртөл одоо улаан болон гинүү. Тэгээд нөгөө жилдээ 3-4 удаа цуглаж диск хойдог газар ч юм уу тий. Өөрснөө очиж ингэж ярьдаг ч юм. Тэгэхээр энэ үнэхээр эдийн засгт оролцоо одоо жишээлбэл энэ 4 жилийн хугацаанд 11 пунктээр нэмэгдсэн шүү дээ. Юуны нөгөө төрийн албан хаагчдын тоо моо энэ төр бол одоо ерөөсөө хяналт байхгүй. Яг ч нөгөө улсын хурлд цөөнх маш цөөхөн хүнтэй ямар ч одоо юу гэдэг хүчтэй ажиллах боломжгүй болохоор ч маш хэцүү байдалтай байна л да. Тансаглалын зардал энэ төр одоо төсвийн урсгал зардал энэ төр бол мундаг тэлцсэн шүү дээ. Яг тэр төсвийн алдагдалтайгаа хамтлан ингээл тэлээ явчихж байгаа байхгүй. Одоо жишээлбэл үгүй яг одоо муу хэл ядгийн хийжсэн чинь байгаа болохгүй юм байсан байлгүй. Алт үеийн засгийн газар гэхэд төрийн цагааны албан хаагчдын тоог нөгөө эдийн засгийн хүндээс учраас 10%. Сайхан бэлгэх 15% багасгаж ирсэн шүү дээ. Тэгэл яг нөгөө дид сайд энтрийг нэг удаа байлуулаад дараа нь сэргээгээд чөлөө нэг юм болж ирсэн. Гэхдээ ийм хийх хэрэгтэй. Одоо тэгэл энэ мэдээллийн технологи тэр ингээд мундаг нэвтэрчлээ. Жишээлбэл нийгэм даатгалын шинтгэлийн байцаагч, татварын байцаагч хоёрыг бол нэг хүн хийчих боломжтой мэдээллийн технологи. Одоо улс орнууд тэгээ шилжиж явчихж байгаа. Гэхдээ яг энэ нөхцөл богино хугацаанд бол та тэр үйлдвэрлэгчдэд дэмжих зээл гаргах юм уу те хүүгүү зээл олгох, дээрээс нь төсвийн зардлаа танах гэх мэт энэ арга хэмжээнийг давхан зөв гэж ойлгож байна. Тэр ерөөсөө яаж гэхээр өөр мөнгө хэвлэхээр дахиад нөгөө долларын ханш чинь болохоо байж байна. Тэгэхээр одоо тэр төрийн байгууллагуудын контор төсвийн алдагдaltaй холбоотой нэг 2 их 80 төгрөг. Тэрний ядс таньчих гэж. Тэрийн одоо жишээлбэл энэ коронавирустэй холбоотой 20 зэрэг холбоотой тэр жижиг дунд үйлдвэрлэгч чинь жижиг дунд үйлдвэрт зориулсан зээл нь хүртээмж муутай. Дээр нь өөрснөө авч гарч тус болохгүй шүү дээ. Тэгэхээр юу яаж яах гэхээр яг тэрнтэй холбоотой тэр хүмүүс чинь зээл олдохгүй болохоор чинь банкаар явахаар бас хүнд. Тэгээд болохоохоор нөгөө хадгалсан зээлийн горчоноос авдаг үст. Чи маш хүнд байдалтай байгаа шүү дээ. Тэгээд бизнесийн салбарт бас их зовлонтой байгаа л да. Тэр чи бас нэлээд их тийм өөрийгөө зовоож иж ойлгодог болдгийн шүү. Тийм учраас би энэ жижиг дунд үйлдвэр их чухал юм байна гэд 2007 он жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийг батлуулж гаргаж ирсэн. Тэгээд тэр үед Японоос бас нэг 2 шаттай зээл авахгүйсэн чи танаа хууль байхгүй юм байна гэд. Тэгээд жижиг дунд үйлдвэрийн салбарт чинь нэг 70-80 сая долларын асар хөнгөлтэй зээл одоо энэ олон төмд хэрэг болоод явж байгаа. Тэгээд иймэрхүү байдалтай. Тэгэхээр энэ дэр улс төрчөд хэрэггүй, сонгуул бодоод хэрэггүй. Тий. Харин ч боломж болгоод тэр баахан байшин барилгын занцын хаймыг болоо тансаглалын төлөөс багасгаад ингэх хэрэгтэй шүү дээ. Тий. Тэгээд хамтдаа бас зоох хэрэгтэй шүү дээ. Тий. За. Нүлэгж ойлгож байна. За баярлалаа. Цаг гаргаж хүрэлцэн ирж бас тодорхой сэдвүүдэд өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн танд баярлалаа. Баярлалаа. Анхаарлаа үзэгчдээ баярлалаа. За манай өнөөдрийн ярилцлагын зочин Улсын хурлын гишүүн Асан Гаавыг байлаа.